сонирхож байгаа, хүсэж байгаа ер нь бол хаяа асуудаг ийм асуудлыг л энэ удаа асууя гэж бодод. 2020 оны мөнгөний бодлого хэлцэж байхад яг ингэ сууж исэн манай нөхдүүд. За тэгээд ер нь ч бол бид нар тэр үед бол манайхан ярьж исэн тийм ээ. Эдийн засаг бол 21 онд бол V хэлбэрийн одоо сэргэлтийг явуучих тийм боломжтой байна гэж бид тоцоллоо гэж ингэж ярьж исэн. За чойжил сөрөнгөш юм бол үгүй тийм W гэж яригадаад байна гэдэг. Одоо тэгээд тэр V-гэж болсон уу W руугаа орсон уу юу одоо юу болсон бэ гэдэг нэг юм асуудал байна. За хоёрдугаарт энээсээ ургаад иргэдийн худалдаа авах чадвар 20 оны 11 сарын өдөрт яг ямар байв? Одоо ямар байна? Мөнгөний бодлого бол үнийн тогтвортой байдлыг хангах чиглэж байгаа. Иргэдийн худалдаа авах чадварыг одоо бууруулахгүй байх хэрэгтэй. Одоо энэ ямар байна вэ гэж яг одоо ингээ мөнгөний бодлого хэлсэн. Энэ иргэдэд бол ойлгомжтой байх хэрэгтэй. Сонгогчд маань энийг сонирхож байна. А дараагийн хэлжинд энэ инфляци одоо энэ ойрын хэдэн сард зална. Одоо энэ хоёр оронтой тоонд орно. Яана гэхэл ингээл зарим нь эдийн засгийн бодит одоо инфляци бол 15-20% болчлоо гэж бичээд байна шүү дээ. Яг одоо энэ дээр манай лавгсүрэн дарга маань бол хоёр оронтой тоонд орохгүй. Бидний одоо нөгөө онилсан тэр голч одоо тэр 6% байхаа нэмэх ас 2 гэсэн. Энэ дээрээ яагаад байх юм бэ? Ийм ихтгэлтэй байж болох юм бэ? Дандаа цар тахлын тодорхойгүй байдал яриад ийж болохгүй. Тэгэхээр энийг одоо бид мөнгөний бодлогын одоо энийг баримтчгийг батлахад иргэд энэ явц тунд харахад за ямар ч хоёр оронтой тоо руу орохгүй юм байна гэж ихтгэлтэй байж болох уугүй юу? За дараагийн асуудал бол энэ банк ус санхүүгийн байгууллагатай нөхдүүд Монгол банк санхүүгийн зохицуулах хороонд их байна гэж. Жишээл Монгол банк нь бараг 20 гаруй хүн байсан баха. Нэрэнд өртөгдөл сонирхлын зөрчлийн хөлмүүд яригдаад байсан. Энэ асуудал шийдэгдсэн үгүй баяр сайхан дарга. Лавгсруу ерөнхийлөгч та нарын дунд одоо нөгөө ажиллаж байгаа аппаратынхны дотор ч банк ус санхүүгийн байгууллага гэж ингээл ломбард бомбард ажиллаулаад ингээл яваад байгаа нөхдүүдтэй асуудал учир нь олдсон уу олтоогүй юу? Энэ ер нь тэгээд зүв байна уу? Хууль номдоо нийцэж байгаа юм уу? Энэ бас одоо эн чинь та хэдэд итгэх итгэлээр бас нэг сэв суулгаад байгаа шүү дээ. Энэ нөхдүүд Монгол улсын мөнгөний бодлого нийлүүлэлтийн асуудал барьж идэг. Мөнгөний урсгал хөдөлгөөн хаана хоригдлагатад хаана хинт шилжиж идэг мэдчихийдэг. Тэгээ энэ дээрээ тгсээр нэг хувийн бизнес хийгээд идэг гэдэг ийм асуудал байна. Энэ дээр нэг тоо хоёр хэлээч. За тэр төсөлтний хэлэхэд тэр койны хохирлын асуудал байна. Хохирогч нь бол яг одоогор тодорхойгүй л байл хүмүүсийн итгэл байна. Одоо 93 сая төгрөг байхаа нэг нөхрийн юм сая бичгдээд байсан. Тэгээ 8 сая төгрөг болчлоо гэдэг. Хамгийн сүүлд өчөлтөр юм уушиж хат. Тэгээ хохирол бол амсаад эхэллээ л дээ бодит хохирлыг. Тэгээ хохирогч нь хэмбэ гэхээр одоо сая инхэр гişүүл чинь төр бол одоо хохироож байгаа хүн биш шүү. Альч зохицуулт. Гэхдээ нэг асуудал байгаа. Эргээд зохицуулалтгүй байлгаж байгаа нь одоо төрийн буруу болох үед дээ гэж басна. Тэгэхээр одоо зохицуултаас л ярьж байгаа ч гэхдээ эрсдлийг бол одоо иргэн л илүү үүрч байгаа шүү дээ яг одоо цогтвол. Тэгэхээр энэ сурталчилж байгаа сурталчилгааныхаа аймаг бүр дахиад эрчимжүүлэх хэрэгтэй. Ялангуяа коинд оролцогчдыг одоо яаж мэдвэр юм дээ. Тэр коинд оролцож байгаа улсуудад бол тэр мэдээллийг нь тэр коин гаргаж байгаа нөхдүүдэд одоо үүрэг болгож л хэлмээр. Энэ бол одоо чөлөөт зах зээлийнхэн зарчмаар хилцлэр ингээ хийгдэж байгаа. Эрсдлээ өөрөө үрнэ. Энд ч одоо бараг казино хэлбэрийн юм байл л шүү дээ. Ер нь бол тэр цаад агуулга нь хүмүүс нэмэгдэж орж ирээд байвал өсөлт бууралт тэр зах зээл нь ажиллаад өгдөг. Тэгээ одоо нэг төрлийн юм казино маягийн зарчимтай юм ороод ирсэн. Нөгөө талаас нь хувьцаатай энэ зах зээлийн хувьцаа яаж байгаатай холбоотой ч юм шиг. Ингээд пирамид санхүүгийн пирамидтай холбоотой ч юм шиг. Ийм ийм юмнууд байгаа. Энийг бол бас анхаарах хэрэгтэй ийм юм байгаа маа. Тэгээд бидний За лавс руу хэрэлж хариулъя. 81. За Сугатар гишүүний асуултанд хариулъя. Тэгээ энэ ковидтой холбоотойгоор ерөнхийдөө Монгол улс эдийн засаг бол 2019 оныхоо хуучин түвшинд одоо 2 жилийн дараа буцаж очих гэж байна. Тэгэхээр бол яг л одоо тэр анхны төсөөлөл тэр олон улсын бусад улсуудын жишээ гэднэстэй бол ойрлцоо. За Монгол улсын эдийн засаг 2019 он 5.6% өсөжсэн. За 20 он 4.3% агшилсан. За одоо энэ 21 онд эргээд 5.1% өснө гэсэн энэ төсөлттэй ингээд бид хэд явж байгаа. За сая хагас жилийн тоогоор бол 9% өсөлттэй ингээд гарсан байна. Одоо 6.3% тий хагас жилээр. Тэгэхээр энэ маань өөрө хэдийгээр жоохон хандлага нь агшиж байгаа ч гэсэн 5% өсөлттэй гарна гэдгээрээ 2 жилийн дараа
яг 2019 оныхоо байдал буцаж очно. Тэгэхээр яг л тэр view маягаар огцом унаад одоо ингээ огцом сэргээд явж байгаа л юм л. Эсвэл тооцоол одоо статистик маань тэгж баталж өгч байгаа. За өрхийн орлого ерөнхийдөө худалдаа авах чадвар бол одоо ковидтэй холбоотойгоор өнөөдрийн нөхцөл байдал одоо 20 цэрийн дэглэмийн тээвэр логистикийн асуудлаас болоод ерөнхийдөө энэ хомслолоос болоод одоо инфляци бол өсөд явж байгаа. За махны хувьд бол 18%, хүнсний ногооны хувьд 33%, жимсний хувьд бол 25% гээд нийт хүнсний бүлэг маань өөрө 15% өсөлттэй. Хүнсний бус бүлэг нь өөрө 7% өсөлттэй байгаа. Дунджаараа ингээд 9.6%, Улаанбаатар хотод 9.9%-тэй гарсан. За оны төгсгөл хүртэл бол ерөнхийдөө энэ одоо 9 орчим хувийн хаяг бол одоо хадгалах болов гэдгээр төсөөл байгаа. Гэхдээ одоо энэ хил хаагдсан байгаа. Тээвэр логистикийн асуудлууд шийдэгдэж одоо хангалт нь ингэж цаг хугацаанд ирэхгүй байгаа нь өөрөө төр зүрийн нөлөө бол үзүүлнэ. За төр зүрийн гэдгээрээ бол оны бүр төгсгөл рүү ирэх оны ихээр бол ерөнхийдөө хоёр оронтой тоо руу орох магадлал бол маш өндөр байгаа. А гэхдээ одоо 22 оны мөнгөний бодлогынхоо энэ төсөөллөр бол 22 оныхоо сүүлийн хагас жилд эргээд энэ Монгол банкныхаа зорилттой төв шимүү 6% руу орж ирэх боломжтой гэж манай тооцоо судалгаа бол ингэ гарсан байна. За банк ус санхүүгийн байгууллагад одоо тодорхой гэр бүлийнхэн гишүүд байдаг ийм юугаар бол нэлээд хідэн ажилтан байсан бүгднтэй нь бол уулзаад асуудлын шийдэд одоо бол Монгол банкнд бол тийм шийдвэр гаргах төвшний захирлын төвшний биш ийм хоёр ажилтан бол гэр бүлийнхэн хүмүүс бол одоо банк ус санхүүгийн байгууллагатай гэсэн одоо хөрөнгө оруулагын мэдүүлэг дээрээсээ тэгж яаж байгаа та тухайн ажилтнуудтай бол уулзаад яасан. Гэхдээ гэр бүлийнхэн хүмүүс учраас бол одоо энэ хүмүүс бол нэгэнт бас шийдвэр гаргах нөлөө бүхий хүмүүс биш. А дээр нь бас авилгалтаа тэмцэх газар эднес рүү бас мэдээлэл солилцоод энэ дээр сонирхлын зөрчилтэй асуудлууд дээр нь одоо оролцуулахгүй байгаад явахаар юм боломжтой гэдгээр бас хариу ирсэн байна. За наа дээр санхүүгийн зохицуулахаар надад баяр сайхан хариулээ. За тодруулах гишүүн асуулт. За санхүүгийн зохицуулах хааны албаа агсд бол нийтийн албаны хувьлаар ямар нэгэн банк ус санхүүгийн байгууллагууд хувьцаа хувь эзэмшгийг бол хоригддаг. Тийм учраас санхүүгийн зохицуулах хааны албаа агчд бол ямар нэгэн банк ус санхүүгийн байгууллагууд хувь хувьцаа эзэмшдэггүй байгаа. За Монгол банкны хувьд бол сая ерөнхийлөгч бол хэлчлээ. Монгол банкны ерөнхийлөгч зүгээр ташрамдж хэлэхэд мэдээлэл бол бүгдд нээлттэй. IFRC цэг юмэн ийм сайт за бүртгэл цэг юмаа нэгэд энэ сайтуудад ямар банк ус санхүүгийн байгууллагад хин ямар хэмжээний хувь эзэмшил байдаг бол одоо бүрэн нээлттэй болсон байгаа шүү. За Сүхбаатар гишүүн нэмэлт үгэ. За тэр койны асуудал дээр бас анхаарна үсттэй тэр хоёр их найд гэж зарим ч яриад энэ тэрнээс чих мөнгө одоо энэ койны зах зээлд гарчлаа л гэдэг энэ хадгаламж буураад байгаа мó гүү юм уу иргэд хадгаламжийн одоо хүү байхгүй болчоор ингээд явуулаад байна эсвэл одоо том хадгаламж эзэмшигчт нь тэр хадгаламжийн хэмжээг нь өсгөөд тэгээ жижиг хадгаламж эзэмшигчт нь мөнгөө өөр тийш цацаад байна уу юу энийг бас нэг анхаарах хэрэгтэй байх. За тэгээд нэмээд нөгөө асуух гэж байгаа асуудал бол нөгөө энэ фатмат гэдэг шиг одоо энэ мөнгөний бодлогын энэ хүрээнд нөгөө гадаад энэ банкны чиглэлийн салбарын энэ дээр нөгөө хязгаарлалтууд эдгээр юу болсон бэ? Эрсдлүүд одоо цаанд юу байгаа вэ? Ирэх онд одоо энэ нөхцөл байдал эрэг болох бид нар чинь ажил хийгээ явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо нөлөөлөх хүчин зүйлүүд юу байгаа вэ? Эрэг, сөрөг. Нэг ийм юм сонирхох. За, лавс руу ерөөлөгч 81 за шууд гүшний асуулт тодруулъя. За олон улсын мөнгө баг төрөөсөндө тэнцэх фат байгууллагын зарлж эхлэлтнаас Монгол улс богино хугацаанд гарсан байгаа. За одоо 2023 онд харилцан үнэлгээний баг ирнэ. За тэрнээс өмнө бол Монгол улс өөрөө үндэсний үнэлгээгээ бол хийсэн. За үндэсний үнэлгээгээ хийсэн үнэлгээн дээр үндэслээд 22 онд бол одоо яаж ажиллах вэ гэдэг зөвлөгөөг бас гаргаж ажиллахаар ингээд боловсруулад явж байна. За олон улсын мөнгө баг төрөөсөндө тэнцэх байгууллагын техникийн 40 зөвлөмж хэрэгжилтийн 11 зөвлөмж байдаг. За техникийн 40 зөвлөмжийн 38 нь бол бүрэн хангасан. За 2 зөвлөмжийн хувьд бол хагас хангалттай гэсэн байгаа. Тэгэхээр 23 он болохоос өмнө бол энд хагас хангалттай гэсэн хоёр оо
зөвлөмжийг бол одоо биелүүлэх бүрэн бололцоо байгаа. За тэрний нэг хэсэг нь бол одоо энэ коинтой холбоотой зохицуулалтын асуудал байгаа учраас энэ асуудал хөндөгдөд явах баха. За хэрэгжилтийн 11-7 нь бол бүрэн хангасан, 4 дээр нь бол хагас гэж байдаг. Гэхдээ энийг бол бас бүрэн одоо 23 он гэхдээ бүрэн хангахаар бол энэ төлөвлөгөөндөө тусгаад явчих. За усын хурлын гишүүн тогмодын дор чанд асуулт асууна.